Компьютерийн техник үзүүлэлтийн хэрхэн харах талаарх үзье. Start цэсний Search хэсэг дээр очиж run гэсэн командыг нээнэ. За, энэ командаас харилцах цонхон дээр dxdiag гэж бичиж OK товчийг дарна. Компьютерийн CPU-ны үзүүлэлтийг харахын тулд энэ хэсгийг үзнэ. За, энэ нь i7-гийн 11-р үе буюу 2.8 ГГц гэж байна. Энэ нь 1 секундэд 2.8 сая үйлдэлийг хийдэг гэсэн үг юм аа. Дараагийн нэг техник үзүүлэлт болох шуурхай сааны хоёр буюу RAM. Энэ хэсгийг memory гэсэн хэсгээс үзнэ. 8192 мегабайт буюу 8 гигабайтаар илэрхийлэгдэж байна. Дараагийн цонх дисплей буюу дэлгэцний цонх. Дэлгэцний нягтарлыг үзэхийн тулд Current Display Mode гэсэн энэ хэсгийг авч үзнэ. 1920-ыг үржих нь 1080. Энэ бол 1 сая гаруй пиксел буюу цэгийг илэрхийлж байна гэсэн үг.